Та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр герман чанар, герман хэрэглэг эрхэмлэгч та бүхэндээ зориулан Марк гутлын дэлгүүрээс хүрч байгаа юм. Тэгэхээр Маркийн хамт олон маань бүх монголчуудад зориулан, за эрчүүд эмэгтэйчүүдэд зориулсан герман хэв загварын гоёмсог гутлуудыг бол худалдаалдаг байгаа. Өдөр тутамдаа хөлдөө эвтэйхэн чанартай гутал хувцсыг өмсөхийг хүсэж байгаа маш анхаарлаа хандуулаарай. За тэгэхээр нэгэн таатай мэдээг дуулгахад Марк гутлын хамт олон маань дөрвөн улирлынхаа гутлуудаа хямдралыг зарласан үзэгчтэй. Боддоо за өвөл зун хавар намар өмсөх гоёмсог гутлуудаа хайж байгаа бол маш анхаарлаа хандуулаарай. За эхлээд би та бүхэндээ эмэгтэй өвлийн гутлаасаа танилцуулъя гэж бодлоо. Герман чанарын гутлууд бол ялч гүнхээр сайн мэдэгдэг. Арьсны хувьд бол маш сайн чанарын арьсаар хийгдсэн байдаг. Өвлийн дин хүйтэнд бол арьс нь ерөөсөө хугараад байдаггүй. Дээр нь таны хөлд эвтэйхэн, таныг жиндүүлэхгүй дулаахан явуулах гутлууд байдаг. За загварын хувьд гэх юм бол энэ жилийн тренд болсон гоёмсог загваруудын гутлууд бүр 60% хямдралтайгаар худалдаалагдаж байгаа. Эмэгтэйчүүд булчин хэсгээрээ жаахан миралагддаг бүдүүхэн байгаад байдаг. Тэгвэл булчиндаа тохирсон гутлуудыг хайж байгаа бол дундаж өсгийтэй хөлд эвтэйхэн энэхүү гутлуудаас нь сонголтоо хийж болж байна. За энэ хэсгээр бол бүр 60% хямдралтай гутлууд байгаа. За бүх насныхан гэж үзэгч та бүхэндээ хэлж ирсэн. Алдраа бяцхан үрсүүдэд тийм ээ. За цэцэрлэг сургуульд нь өмсүүлэхээр сандалуудыг нь худалдаад авч болж байна. За эмэгтэйчүүд нь бас бусдаасаа сонин содон өвөрмөц хийцтэй гутлуудыг хайж байдаг. Тэгвэл та бүхэн эдгээр гутлуудыг 60% хямдралтайгаар авч болж байна. За эрэгтэй гутлын тасагт бол мөн адилхан бүх насны эрчүүдэд зориулсан хөлд нь эвтэйхэн бүх арзмарын гутлууд худалдаалагдаж байгаа. Мөн адилхан 100 өвөл хавар намар гэх мэт жилийн дөрвөн улирлын гутлуудаа 30-аас 60% хямдралыг зарласан. За зарим эрчүүд маань хээнцэл дэгжинхэн тийм ээ. За элгэн гутлуудыг их сонирхож байдаг. Элгэн гутал гэдэг таныг өмссөн байгаа цаанаа нэг эрхэмсэд дэгжин харагдуулж байдаг. За тэгвэл та бүхэн эдгээр гутлуудыг 50% хямдралтай авч болж байна. Хамгийн гол нь хөлд маш эвтэйхэн залуучууд маань өмсөж байна. Ах нар, аав нар, өвөө нар маань хүртэл хөлдөө эвтэйхэн углаад гарахаар энэхүү гоёмсог гутлуудыг хийж 60 30% хямдралтайгаар авах нь. За тэгээ элгэн гутлууд бол арьсан гутлыг авчдаг. За энийг чи яаж арчлах вэ гэж сонирхож байдаг. Тэгвэл та бүхэндээ зориулан Марк гутлын дэлгүүрийн хамт олон маань Salamander брендийн бүх төрлийн гутал арчилгааны хэрэгслүүдийг бол худалдаалдаг байгаа. За лакан гутлын тос гэж байна, арьсан гутланд зориулсан сойд гэх мэтчлэн та бүхэн гутландаа зориулагдсан шим тэжээлэг албаг энэхүү брендийн бүтээгдэхүүнийг авахыг хүсэж байгаа бол Марк гутлын дэлгүүрээр зориод ирээрэй. За тэгэхээр бид яг одоо хувцсынхаа тасагт ороод ирсэн маань энд бол Германаас оруулж ирсэн эрэгтэй эмэгтэй бүх төрлийн өдөр тутамдаа өмсөх хувцсууд худалдаалагдаж байгаа. За хичээлийн шинэ жил ирж байна. За амралт зугаалга дуусаад бид бүхэн чинь ажил албандаа орж байгаа энэ өдрүүдэд та бүхэн ажил хэрэгч харагдах бүх төрлийн сороочхон цамцуудыг хайж байгаа бол үзэгч та бүхэндээ зориулсан бүх арзмаар энэхүү сороочхон цамцууд эрэгтэй эмэгтэй төрлөөрөө худалдаалагдаж байгаа. За үнийн хувьд гэх юм бол хамт олон маань бүр 30% хямдралыг зарласан. Биедээ эвтэйхэн чанартай хувцсуудыг хайж байгаа бол Марк гутлын дэлгүүрийг бас зориорой бүх төрлийн хувцсуудыг худалдаа авна. За намар цаг ирж байна. Өглөө оройхондоо сэрүүхэн жиндүүхэн болчихож. Энэ өдрүүдэд эрчүүд та бүхэн биедээ эвтэйхэн за хөнгөн нэмгэн гэж сонирхож байна хөө. Бүх төрлийн цувнуудаас нь сонголт хийж болно. Зарим нь бол дотортой доторгүй малгайтай малгайгүй айгам халуун та дотрын салгаа өмсөж чинь хүйтэнд бол сайхан хийгээд өмсч. Энэ зориултынхаа гоёмсог хувцсуудыг худалдаа авахыг хүсэж байгаа. Хямдралтай байгаа дээр нь яаран ирээрэй үзэгчид ээ. За яг одоо хаана очих хаяг байршлыг танилцуулъя. Барилгачдын талбайн зүүн тал буюу зан үзрийн музейн хойд талд нь Марк гутлын дэлгүүр маань байрлаж байгаа. Хямдралын хугацаа цөөхөн хоног учраас үзэгчид ээ яаран ирээрэй илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсэж байгаа бол дэлгэцэн доогоор гарч хаяг болоод утсуудаар холбогдоорой. Нийт монголчууд та бүхнийг Марк гутлын дэлгүүрийн хамт олон.